끝이 안 보이죠, 이렇게. Баярлалаа. Тэгээд би задалсан ингээл яваа. Монгол махаа гайхуулаа. Тийм, Монгол махаа гайхав. За, өнөөдөр манай гэр бүл хөдөө байгаа өвөө эмээгийн очсон. За, тэгээд бас нэг зочинтой Солонгост байхад бид нарыг урьж дайсан Сонгоо ах маань бас Монгол ирсэн. 100 цаг болж хүмүүс лагертаа их гарч байна, агаар салхинд их гарч байна. Гадаа аягүй гоё дулаахан ирнэ, нэлээ салхитай өдөр ирсэн дээрээ ирчихээ. Зүгээр ус мус байгаа. За, энэ удаа бид хэд бас хүүхдүүдийнхээ өвөө эмээгийнхээ олон жилийн хөдөлмөрөөр баригдсан шинэхэн байран дээр нь сонирхонгоо цэвэрлэгээ хийж өдрийг өнгөрөөлөө. Тэгээд уудам Аа, за, уудамд өрөө байгаа юм уу? Тоглох өрөө л байхгүй. Унтах өрөө байхгүй юм уу? Байхгүй. Уд маань чамд унтах өрөө байхгүй юм уу? Тэр чи хаана унтах юм? Би аав ээжтэй. Салхин бас харж байна. Харагдаж байна. Тэр мөдөнд гар хүрэхгүй байна. Манай fresh bag up-аас 100 болж байгаатай холбогдуулан. Аа. За, хүлээч. Хүмүүс ингээд лагерт гарч байгаатай холбоотой ингээд гурван төрлийн багц гаргасан байгаа. Энэ бол одоо зуслангийн гэрэл гэдэг багц нь. Халуун хүйтнээ 3 цаг барьдаг ийм уут гэх юм уу, цүнх гэх юм хамт өгдөг. Жоохон хэсэх үү? Миний мэдсэн бол энэ хийхгүй авчирдаг байж тээ. Хэсэхгүй байгаа юм. Хол явж байгаа хүмүүст бол бүр хэрэгтэй юм биш үү? Аягүй гоё. Тэгээд махтайгаа хамт байгаа нь болохоор үхрийн самгиавсайлтай хамт тэгээд навч бай. Одоо аагүй шүү. Бас уу. Чи миний little boy штэ. Үгүй. Чи миний бяцхан банди штэ. Үгүй. Тэр ээж аавтай загнуулахаар хоорондоо бүр нэг хүн шиг болж байна. За, Удмаа одоо аавдаа хайртай болсон уу? Үгүй, хайртай болохгүй. Тэгээ хэзээ хайртай болох юм бэ? хайртай болохгүй. 형, 몽골에 처음 온 소감 어때요? 공기가 상당히 맑은데요. 한국과는 다른 넓은 대지. 공기 좋죠. 공기 최고입니다. 네, 끝이 안 보이죠, 이렇게. 지금 몽골에서 키운 소고기를 지금 먹을 건데 네. 네, 보이는 건 어때요, 지금? 와, 되게 싱싱해 보이지 않아요? 형 너무 광고성인데. 나를 өлсөж байна уу? Баахан гал тогооны тавилга хийгээгүй байгаа юм чинь. Харуцгаая гээд энд энд хоолоо. Тэгээ ингээ хутгаад ингээ ингээ стейк аваад. Ваа. Баярлалаа. Аа. Яг ганцыг идэгцэн. Гарья. Аймар гоё болсон гадаа. Тэр чи үхрийн самгиавсал гэж сонсч ирсэн үү? Анх удаа юм. Бага нэг чи үзээ. 미안해. өлсөж. 형 배고프죠? 아니. 괜찮아요? Тэр махыг би энэ гоймонтой бас энэ чийзтэй нэг шүү. ма. We say spoon. За, юу штэ. Тэр юм хээгүй. Зүгээр тогооноос халбагацсан. Том шүү. Том маха. Ма. Энэ хоёр ундаагаа төрүүлээд сайхан уулзсан биз те. Томчууд нь кола, хүүхдүүд нь жуус. Аа. Чи том билүү жижиг билүү? Би чи нас хүрсэн шүү дээ. За яг нөгөө том хүнд нь дөрөв дөрөв таарсан байж шүү дээ. Дөрөв хүний багц болохоор. Энэ охин энэ мах л их гоё амттай байгаа даа замаа. Энэ уудан мах дуусгалаа. Аймар гоё. Аймар гоё тий. Амралтын өдөр болгон ингэж тансаглаж болох уу? Аав хоёр зочин ихтэй байгаа болохоор дараа нь хоол идэх гинэ. Зочидтойгоо бас бусдаа хоол идэж байна. Тэр аа за. Уудам угаасаа ерөөсөө өөрөө ингээд нөгөө нэг хамгийн түрүүнд ингээд өлсөөд ингээд түрүү идчихдэг байхгүй юу? Тэгээд би цадсан ингээд яваад байдаг тий. Ямар нэг асуудал тий. 어때요? Аа. 부드럽는데. 부드럽다고요? 되게 부드럽고 맛있어. зөөлөн байна гинэ. Угаасаа зөөлөн. Өнөөдөр жоохон үхрийн махаа гайхуулаад байна үгүй юу? Монгол махаа гайхуулаад. тий. Монгол махаа гайхуулаад. Ийм гоё хоол гэж яг өдөржингөө юм идэж юм байна. Аа чи жоохон гоё юм асуух тий. Дахиад шараад өгье. За та бүхэн маань энэхүү багцыг захиалахыг хүсвэл Freshbag app-аа татаж аваад Packs for You гэсэн цэснээс Master, Зуслангийн гриль, Зуны самгивсал гэсэн багцуудаас 4 болон 6 хүний сонголттойгоор хөргүүлэн авах боломжтой. А 6 хүнийх нь болохоор доторх стейк болон бусад бүх зүйлүүдээ нэмж хасаж болдог нь бас их гоё таалагдлаа. За тэгээд та бүхэн маань зуныг зугаатай сайхан амттай өнгөрүүлээрэй. Өө та ямар нялуун байна? Дөрвөн хүний багц аймар их юм байна тий. Тийм байна. Барахгүй шүү дээ. Хэдүүлээ 1 2 3 4 5 6. Манай ахтай ямар найз гэлээ? Намайг их сургуулийн 1-р ангид 1-р курст ороход анхны одоо roommate байхгүй юу? Аа. Тэгээ тухайн үед 4-р курс надаас 3 ах гэсэн. Би танаас нэг юм асууя. Тий, тэр ахаас нэг юм асууя. Анх хоёр ингээд хамтдаа нөгөө нэг roommate байсан гэсэн шүү дээ. Ааха. Тэгэхээр яг анх таныг харахдаа яг ямар хүн гэж бодсон бэ? Яг анх. Тэгээ нэг гэж. 한국의 시험이 그 당시에도 너무 어려웠는데 그 시험을 뚫고서 상위권의 성적으로 들어오는 것 자체가 힘들었는데 대단한 친구구나라는 걸 느꼈다는 거. Манай сургуульд ингээд конкурсоос өндөр оноо авсан хүүхэд орж ирдэг. Тэгэхээр ингээд солонгос хүүхэд орж ирэх хэцүү юм дээр гадаад хүүхэд конкурсон дээр өндөр оноо аваад орж ирсэн гэдгийг нь хараад нар мундаг юм бэ гэж бодсон юм аа. Ой. Аа энэ юу 삼겹살 ирсэн. 먹어봤자. Тэнд бүр зөндөө хин. Цэвэрлэгээ дажгүй юу? Ерөөсөө хэлээ. 250 өрөөнөөс сэтэрсэндээ. За яа яа.